дайнд хүрэлцэн ирсэн эрхэм хурлын гишүүдийн өнөөдрийн амгалан айлтгая. Монгол улсын их хурлын дэгэн тухай хуулийн заасан өрийн эрхийнхээ хүрээнд өнөөдөр Монгол улсын их хурлаар хилэлцэж байгаа үндсэн хуулийн цэцийн 2021 оны 2 тоот дүгнэлтэд холбогдуулж өөрийн байр сууриа илэрхийлэхийг хүссэн юм а. Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, тусгаар Монголын иргэдээ, өнөөдөр Монголын парламент олон намын тогтолцоо үүснээс хойш 30 жил өнгөрсөж байгаа. Монголын төрт ёсны сүүлийн 30 жилд байгаагүй ийм улс төрийн шийдвэр өгөх цэцийн дүгнэлтийг бид өнөөдөр хэлэлцэх гэж байна. Монгол улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын баталгаа, хууль дээдлэх зарчим, хүний эрх хэрэгчлөө сонгогдох, сонгох эрхийн баталгаа болсон Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид батлаад жил гаруй хугацаа өнгөрсөн. Монгол улсын үндсэн хууль бол өнөөдөр Монголын ард түмний үндэсний зөвшөллийн тунхаг, Монголын ард түмний нийт иргэдийн нийгмийн зөвшөлтийн ийм бичиг баримт байгаа. Энэ бичиг баримтын үр дагаврыг бид өнөөдөр анхудаа хэлцэх гэж байна гэж ойлгож байна. Монголчууд бид чечийн дээр хөх тэнгэр байдгаа гэж сүстэн биширч, төрөө хүндлэж, хуйлаа дээдлэж ирсэн. Гэтэл өнөөдөр Монгол улсын үндсэн хуулийн заасан бүрэн эрхийнхээ үүргийг Монгол улсын үндсэн хуулийн цэц өнөөдөр ямар байдалд хүргэснийг та бид харж байгаа. Монгол улсын үндсэн хуулийн цэц бол хууль тогтоогчоос гаргасан хуулийн заалт Монгол улсын үндсэн хуулинд нийцэж байна уу гэдгийг Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс кинаж, кинт тавьдаг, дүгнэлт гаргадаг ийм төрийн том институт байгаа. Гэтэл өнөөдөр Монгол улсын үндсэн хууль энэ цэц улсын хуралд үүрэг өгдөг ийм одоо байгуулга боллоо. Хууль батлахыг үүргэдэг ийм байгуулга боллоо. Энэ бол өнөөдөр Монгол улсын үндсэн хуулийн цэц улс төрийн шийдвэрээр Монгол улсын үндсэн хуулийг зөрчсөн ийм үйл. Асуултан дээр л нэмэлт 1 минут тодруулж хэсэг гэж байгаа. 3 минут өгч. 3 нөгөө цахим хурлаа цахимаар хурлаж байгаа учраас цахим хурлаа нэрээр явж байна. За ингээд эрхэм гүшүүн Салдангийн одон туяа. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ